Нүднээс хэд доор илж болохгүй. Нүднээс хэд дээш гарч болохгүй. Ер нь бол нүдтэй ойролцоо түвшин байж гэсэн. Ийм шүү дээ. За, эхний алхам урагшаа алхам үндсэн хөдөлгөөн. Таашаа, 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 стоп. Таашаа, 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 стоп. Хажуудаа, хажуу, стоп. Хажуудаа, хажуу, стоп. Энийг хоёр удаа алхам. Үржих хоёр гэсэн. Алхам, тэгээд тооч. Алхам, тэгээд тооч. Бачата шиг алхах чи тээ. Тэгэхдээ бачатаас нэг юм өөр үү тээ. Өвдөг нөгөө ийм сууж байгаа шиг харагдахгүй тээ. Зүгээр энгийн өндөр дээр алхах чинь. Бачата болох юм бол арай жоохон сууж байгаа шиг ийм мэдрэмж өгдөг тээ. Арай өөр болох юм байна. За, тэрүүгээр ялгаад байгаа. За, тэгвэл такт өгөөд үзье. 4-ний 4. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. Хоёр удаа гэсэн. За, тэгэхээр урагшаа 4, хагшаа 4 гэдэг маань 2 такт. Хажуу дишээ 4, хажуу дишээ 4 гэхээр 2 такт. Нэг хөдөлгөөн 4 такттай, үржих 2 гэхээр 8 такт. Саяны хөдөлгөөний хэрэг дуусаад 8 такт зарцуулна гэсэн. За, хамгийн сүүлийн 5 6 7 8 8 дээр биш. Одоо бүжгийн дагуу нийт променад дээр бүжиглэж байгаа. За, тэгэхээр одоо энэ байрлалыг хоёулаа гараад диагонал руу харуулаад, бие нь болохоор диагонал, бие диагонал, энэ байрлалыг нээлттэй променад гэж нэрлэдэг. За, нээлттэй променад байрлал дээр эрэгтэйгийн гар эмэгтэйгийн далан дээр, эмэгтэй гарыг суусан байдлаар эрэгтэйгийн хоёр талаар дээр хүчнийг энд авчирдаг. Тэгэхээр бидний хооронд бас жоохон зай үүсэх гэсэн үг тийм. Зай үүсэх гэсэн. Хэрвээ ойрхон бүжиглэх юм бол нохоо юм гэж алдаа гэж юм. За, энэ бол нээлттэй променад. Нээлттэй променадаар алхах юм. 1 2 3, гурван тоон дээр хөл тавиад иргэн. 3, одоо 4 дээр би эрэгтэй. Эрэгтэй маань гарыг энд байрлуулад буцаад яаж яг адилхан байрлал шилжиж гарна. Дахиад урагшаа 1 2 3, эргээд 4. 4 дээр гар маань диагонал дээр гэсэн. 1 2 3.